Good morning, ladies and gentlemen. Welcome to the press conference. My name is Yolanda Fernandez Lomen. I'm ADB's country director for Mongolia, and I am very pleased to be here today to present the Asian Development Outlook Update 2017, ADB's economics flagship publication. Та бүгдээ энэ өглөөний ямар амгалан айлтгая. Хэвлийн баг хүрэлцэн ирсэн та бүгдэд гүн талархлаа илэрхийлье. Yolanda Fernandez Lomen ярьж байна. Азийн хөгжлийн банкны Монгол улсад суугаа суурин төлөөлөгч. Өнөөдөр бид Азийн хөгжлийн банкны урдаа барих эдийн засгийн тайлан болох Азийн хөгжлийн төлөв тайлангаа танилцуулахаар хүрэлцэн ирлээ. Next to me are Declan McGee, senior country economist, and Amar Habasuren, economist, both based in ADB's office in Mongolia. I will now present the highlights of the regional outlook for Asia Pacific. За миний дэргэд Declan McGee сууж байна. Азийн хөгжлийн банкны алах эдийн засагч, мөн логсрынгийн амар эдийн засагч мөн хүрэлцэн ирсэн байна. Одоо би Аз номхон далайн бүсийн хувьд хийсэн эдийн засгийн төлөв байдлын тайлангийн тоймыг танилцуулъя. GDP in the region is expected to grow by 5.9% in 2017, a slight increase from 5.8% in 2016 and 0.2 percentage points higher than our earlier forecast in April. The region is benefiting from a rebound in global trade supported by a firm recovery in the major industrial economies and a strong investment growth in the region. Another factor is growth in the People's Republic of China exceeding expectations. За бүс нутгийн хэмжээ за Аз номхон далайн бүс нутгийн дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт 5.9% байх энэ онд энэ бол нодлон жилийн 5.8%-аас ялангуяа өсөх юм үзүүлэлттэй өссөн дүн бөгөөд 4-р сард гаргасан таамаг үзүүлэлтээс 0.2%-аар нэмэгдсэн үзүүлэлт юм аа. Тэгээ үүнд нөлөөлсөн хүчин зүйлсээс дурдах юм бол дэлхийн худалдаа эрчимж байгаа байдал нь мөн голлох гол үйлдвэрлэгч улс орнуудын эдийн засаг сэрэх төлөвтэй байгаа бүс нутгийн хөрөнгө оруулалтын бүс нутагт орсон хөрөнгө оруулалтын хэмжээ өссөн мөн бүгд хятад улсын өсөлт хүлээлтээс давсан зэргээс хамаарсан байна. The update revises downward the forecast for average inflation in the region from 3% to 2.4% in 2017 and from 3.2% to 2.9% in 2018. Stable oil prices help to soften the impact of domestic fuel prices, resulting in downgrades to projections for some of the larger commodity importers. Another explanatory factor behind the trend is stable global food prices. За харин инфляцийг авч үзэх юм бол тухайн бүс нутагт 2017 оны инфляцийн түвшин 3 гэж өмнө тамаг дэвшүүлсэн бол 2.4% болгож тодтолоо. Мөн 2018 оны инфляцийн үзүүлэлтийг 3.2-оос 2.9% болгон бууруулан томсгосон. Энэ нь бол газрын төсний өвн харьцангуй доктортой байгаа нь одоо улс орнуудын дотоодын түлшний өвн харьцангуй зөөлөн байхад одоо эрг нөлөөг үзүүлж байна. Мөн түүхийн эдийн зарим томоохон импортлогч улс орнуудын төсөөллийг бас тодтогсонтой хамааралтай. Мөн хүнсний өвн дэлхийн хэмжээнд доктортой байгаа нь нөлөөллийг үзүүлсэн. The risks to the outlook are moderate as macroeconomic stability has settled down in advanced economies, and aggregate growth in the United States, the Euro area, and Japan is revised up to 2% for both 2017 and 2018. Sudden changes in U.S. monetary policy could induce capital outflows from developing Asia, but advanced communication from the Federal Reserve of easing tensions has helped avoid market overreactions to date. За өндөр хөгжилтэй улс орнуудын эдийн засгийн тогтворжилт үргэлжилж байна. Тиймээс 2017-18 оны хувьд аль-алиных нь хувьд бол Япон, Европ бүс, Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн өсөлтийн агрегат үзүүлэлтийг бол 2% болгон өсгөн тогтоосоо. Тэгээд Америкийн нэгдсэн улсын мөнгөний одоо бодлогын огцом өөрчлөлт нь бол Азийн бүс нутагт сөрөг нөлөөллийг авчирч болзошгүй гэж үзэжсэн хэдий ч
холбооны банкны зүгээс бас мэдээллийг цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээнийхээ талаарх мэдээллийг цаг тухайд нь гаргасны үр дүнд одоо зах зээлээс шаардлагагүйгээр хөрөнгө гарч явах тэр эрсдлийг бууруулж чадсан. In addition to the outlook, the ADO update contains, as usual, a special theme chapter dedicated this time to public-private partnerships or PPPs. PPPs are particularly suitable to fill in infrastructure gaps, and in this regard, ADB recently published an assessment on infrastructure needs in Asia-Pacific, which shows that the region will need to invest an estimated $1.7 trillion annually through 2030 to maintain the growth momentum. In this context, PPPs can mobilize effectively public and private resources to bridge the gap. The full report is available in ADB's website. За эдийн төлөвийн талаарх одоо таамаг тооцоололоо дэвшүүлэхийн зэрэгцээ бас тодорхой нэг сэдвээр тусгай бүлгийг оруулдаг. Энэ жилийн бидний танилцуулж буй гол тайлбар. Тэгэхээр энэ жилийн сэдэв бол төрийн хөгжлийн түншлэл байгаа. Тэгэхээр дэг бүтцийн дутмаг байдлыг шийдэхэд нэн тохиромжтой хэрэгсэл гэдэг утгаараа энэ сэдэв бол маш чухал юм. Тэгэхээр Азийн хөгжлийн энэ дашрамд бас дуртад Азийн хөгжлийн банкнаас энэ жилээр судалгаа хийсэн байдаг. Манай бүс нутагт дэг бүтцийн эрэлт хэрэгцээг бүрэн дүрэн хангахын тулд 2030 он хүртэлх хугацаанд жил бүр 1.7 их найд $10 хөрөнгө оруулалтыг дэг бүтцийг хийх шаардлагатай гэсэн тооцоо гарсан байдаг. Тэгэхээр энэ нь бол ямар их хэрэгцээ шаардлагыг харуулж байгаа. Мөн төр хувийн хвшлийн аль алины хөрөнгө санхүүг энэ чиглэлээр татан төлөвлөх шаардлага бидэнд бол байна гэдгийг харуулж байгаа. Тайлбарын бүрэн ихээр нь манай веб сайтнаас авч сонирхох боломжтой. I will now invite Declan McGee to present ADB's updated assessment for Mongolia. As he will explain, the recent trends in the Mongolian economy confirm ADB's earlier statement about the potential and good prospects for the Mongolian economy. Thank you very much. За одоо би микрофоныг Declan McGee шилжүүлээ. Монголын эдийн засагтай холбогдох дүгнэлтүүдийг тайлбарын агуулгыг танилцуулна. Монголын эдийн засаг сэрэг хандлагатай гэж бидний өмнө хийсэн дүгнэлт таамагуд бол бас биелээ олж байгааг бид харж байгаа билээ. Thank you very much and good morning. I'm now going to present the highlights for the Mongolian economy. За баярлалаа. Өглөөний мэндийг дэвшүүлье. Монголын эдийн засгийн талаарх гол мэдээлэлээ танилцуулъя. So the economy grew by 5.3% in the first half of 2017, recovering strongly from the 1.2% growth that we saw last year in 2016. Coal production and strong export performance in coal were important drivers of this growth. Оны эхний хагасаар авч үзэхэд Монгол Улсын эдийн засгийн өсөлт 5.3% хүрсэн нь нөлөн жилийн 1.2%-тай харьцуулахад бол үлэмж өсөлт бөгөөд нэлээд хүчтэй сэргсний шинж байна. Энийг бол энэ өсөлтийг нүүрсний олборлолт сэргсэн экспортын гүйцэтгэл сайн байсантай холбож үзэж байгаа. On the supply side, services lifted GDP by 4.3 percentage points. Agriculture raised GDP by 1 percentage point. Mining as a whole fell as copper concentrate production was reduced, causing the overall industry sector to marginally subtract from growth. За энд салбаруудын гүйцэтгэсэн үүрэг ролыг авч үзэх юм бол одоо үйлдвэрлэлийн салбар болон хөдөө аж ахуйн салбар засгийн баяжмалаар бас төлөвлөлөө ярьж байгаа боловсруулах үйлдвэрлэлийн салбарын дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтөд дор бүрийн гүйцэтгэсэн үүрэг ролыг тоо хэмжигдэхүүнээр хэллээ. On the demand side, investment, particularly into mining, contributed 13.2 percentage points to growth. Consumption added 1.6 percentage points to growth, and net exports subtracted almost 9.6 percentage points as imports rose by 37.4%, and these imports were very much linked to the investment into the mining sector. За эрэл талд нь авч үзэх юм бол эрэл талд авч үзэх юм бол нийт өсөлтөд
13% нөлөөллийг үйлдвэрлэлийн салбар үзүүлсэн бол хэрэглээний салбар 1.6% нөлөөллийг үзүүлсэн байна. Экспорт нь 9.6% нөлөөллийг үзүүлсэн гэсэн тооцоолыг гарлаа. Импорт 37%-аар мөн өссөн дүнтэй байгаа. Энэ нь бол уул уурхай салбарт орж байгаа хөрөнгө импорт уул уурхай салбарын зорилттой импорт өссөнтэй холбоотой. The fiscal deficit for the first half of the year fell by 34.1% to the equivalent of 5.8% of GDP. This is due to an increase of 41.1% in revenues, while expenditures increased by 9.6%. Оны эхний хагасчлыг авч үзэх юм бол төсвийн алдагдал 34.1%-аар буурсан нь дотоодын нийт бүтээгдэхүүний 5.8%-аар дүүрцгэж хэмжээ байна. Мөн төсвийн орлого 41.1%-аар 1%-аар өссөн бол төсвийн зарлага 9.6%-аар өссөн ийм үр дүнтэй гарлаа. As coal exports surged in the first half of the year, the trade surplus widened by 69.5% year on year, and the current account deficit narrowed by 42.8% to equal 5.6% of GDP. За оны эхний хагасд нүүрсний экспорт огцом нэмэгдэж гадаад худалдааны ашиг өнгөрсөн оны түвшинтэй харьцуулахад 69.5%-аар сайжирсан байгаа. Мөн урсгал дансны алдагдал 42.8%-аар буурсан нь дотоодын нийт бүтээгдэхүүний 5.6%-тай тэнцэж байна. Gross reserves at the end of June remained unchanged from the end of 2016 at $1.3 billion or cover for 2.6 months of imports. And reflecting these developments, the Tagrok appreciated by 5.6% against the US dollar in the year to June. За гадаад валютын албан нөөц одоо цэвэр дүнгээрээ бос одоо нийт дүнгээрээ 6 сарын эцсийн байдлаар 2016 оны эцсийн үлдэгдэлтэй бол адил төстэй байсан 1.3 тэрбум $1 тэнцэж байгаа нь 2.6 сарын импортод дүүцэх хэмжээний нөөц байгаа. Энэ төлөв хандлага нь оны эхний 6 сард төгрөгийн ханш $1-тай харьцах ханш чангарахад 5.6%-аар чангарахад бас нөлөөлсөн. Inflation averaged 3% in the first half of the year, as the Tagrok depreciation that we saw last year began to affect import prices, so resulting in an increase in import prices. Мөн инфляц эхний хагасжилд дунджаар 3%-тай байсан нь бол юунаас шалтгаалсан бэ гэхээр 2016 он төгрөг сударснаас энэ импортоор дамжин үн өссөнтэй холбоотой гэж үзэж байгаа. And because of the strength of the economy and the positive performance in the first half of the year, the growth forecast have been raised to reflect this, and this reflects the increases in coal production, the continued strong demand for coal from the People's Republic of China, and restored business confidence that were seen as a result of the approval of the IMF program. За мөн нүүрсний олборлолт огцом өссөн мөн бүлэнд хятад улсны нүүрсний эрэлт өндөр хэвээр байна гэж тооцны үндсэн дээр эдийн засгийн өсөлтийн тоомгийг бид нэмэгдүүлэн тогтоолоо. Энэ мөн 5 дугаар сард батлагдсан олон улсын валютын сангийн хөтөлбөр эдийн засгийг тогтворжуулах мөн бизнесийн эрхлэлийг сэргээхэд нөлөөлж байгаа нь бидний тооцоолол мөн өөрийн нөлөөллийг үзүүлсэн гэж үзэж байна. In terms of inflation, the inflation forecast is revised down as a higher excise tax on fuel did not push up fuel prices as expected. With strong imports set to continue in the second half of the year, the current account deficit is now seen as widening both this year and next. Мөн онцгой татвар түвшний үнийн өсөлтөд төдийлөн нөлөөлөөгүй учраас инфляцийн тоомгийг бууруулан тогтоолоо. Оны 2 дугаар хагасд импортын хэмжээ өргөжлөн өсөх хандлагатайгаа учраа урсгал дансны алдагдал энэ жил ба эх жил нэмэгдэх төлөвтэй гэж үзсэн. The downside risk to the growth forecasts are the vulnerability to commodity price downswings and the
drought that we saw earlier on in the year and how that may impact on livestock production later in the year. Important upside risks are stronger growth in the People's Republic of China, of course reflecting China's important role in terms of a destination for Mongolia's exports. Also shocks affecting domestic coal supply and rising copper prices could all be factors to look out for. За бидний дэвшүүлж буй таамаг одоо бодит гүйцэтгэл дэвшүүлж буй таамагаас доогуур гаргахад одоо нөлөөлж болох хүчин зүйлс дотор бол түүхийн эдийн үн буурах, мөн газар нутгийн дийлэн хэсгийг хамарсан гангийн одоо ган ачгийн нөлөөгөөр газар тариалан мал аж ахуйн гүйцэтгэлийн дүн доогуур гарах зэрэг эрсдлийг нэрж болно. Харин бодит гүйцэтгэл таамагаас дээгүүр гаргахад нөлөөлж болох хүчин зүйлс дотор бол бүгд найрамд хятад улсын өсөлт өргөжлөн одоо бат бих байх, сайн байх, мөн тус улсын нүүрсний дотоодын нийлүүлэлтэд зарим шок үүсэх, мөн зэсийн үн өсөх магадлал зэргийг дурдж болно. And let me finish just by providing you with a summary of the ADB's new forecast for 2017 and 2018, which reflect the strong performance that we've seen in the economy in the first half of the year. So, on GDP growth, the forecast for 2017 is for 4% growth, and in 2018, 3%. For inflation, the forecast for 2017 is 3%, and for next year, slightly higher at 3.4%. And then finally, the current account balance. For this year, we expect to see it being minus 6.4% of GDP, and next year, minus 8.5% of GDP. Thank you very much for your attention. За эцэст нь би Азиатскийн банкны зүгээс Монгол улсын эдийн засгийн гол үзүүлэлтэд хамааруулан үзүүлэлтэд ямар 17 болон 18 оны хувьд бол энэ оны эхний хагаст үзүүлсэн бас сайн гүйцэтгэл цаашид өргөжлөн эдийн засгийн өсөлт бол 17 онд 4%, 18 онд 3% байна гэсэн тамгийг дэвшүүлж байгаа бол инфляцийн хувьд 3%, мөн 3.4% гэж 2017-18 онд тус-тусын хувийг тус бүр байна гэсэн тамгийг дэвшүүлж байна. Урсгал дансны алдагдлын хувьд 2017 оны хувьд бол хасах 6.4% гарах бол дараа жил 8.5% гарна гэсэн тамгийг дэвшүүлж байна. Thank you very much, Declan, for the presentation. The floor is now open for questions, please. За танилцуулгыг сонссон та бүгдэд баярлалаа. Одоо асуулт хариултанд орё. Хэмжээс нь баяр тогтоох. 2017 оны эдийн засгийн өсөлтийг 4%-аар тооцоолсон. 4% эдийн засаг өсгөд ямар салбар голлох нөлөө үзүүлэх вэ? Нөөцийн салбарын үүрэг бололцоо цааш нэмэгдэх үү? So in regards to your projections of 4% GDP growth in 2017, which sector will play a predominant role, do you think? And what would be the role of the coal sector? Do we project it to increase in terms of its impact? Thank you very much for your question. In some senses, you've answered the first part of your question with what you said. So yes, the reason that we've revised our forecast up is because of the strong performance that we've seen in the coal sector, and we expect this to continue in the second half of the year, which is why we've raised the forecast up. There are other important factors as well, and it's worth underlining the increased business confidence that we've seen as a result of the IMF program and the government's commitment to that program there. I think that's also an important factor that's worth underlining. Thank you. За бас асуултандаа бас тодорхой хэмжээнд хариулчих шиг боллоо. Тэр оны хагаст эхний хагаст нүүрсний салбарын гүйцэтгэл сайн байсан, бас 2 дугаар хагастаа өргөжлөн
хадгалагдана гэж тооцоосны үндсэн дээр бид эдийн засгийн өсөлтийн таамаг өсгөн тодтогч байгаа. Гэхдээ зөвхөн нүүрсний салбар гэлтгүй бас өөр бусад нөлөөлөх хүчин зүйлс байна. Олон улсын валютын сангийн хөтөлбөр жишээ нь засгийн газрын зүгээс энэ санаа тавин бас анхаарал хандуулан хэрэгжүүлж байгаа бизнесийн ихтгэл сайжирж байгаа зэргийг дурдсан зүйтэй. За юу барилгын асуулт нэмэлт тодруулахыг чи бас ер нь бол эдийн засгийн салбаруудаас түрүүн декларанд орсон тийм ээ юу барилгын салбар яг уулуурхайн салбар өөрөө бол эдийн засгийн уналттай байж байгаа. Тэгээд уулуурхайн салбар маань бол уналт нь бол юу зэсийн металл нөгөө баяжмалт металлын агуулмж, алтны агуулмжууд бол буурсантай холбоотойгоор ер нь бол уулуурхайн салбар бол уналттай байж байгаа. За барилгын салбар бол эдийн засгийн одоо илүүцсэн нийлүүлэлтийн шалтгаанаас бол одоо буцаад одоо зохицуулалт, зах зээлийн зохицуулалт хийгдчихнэ эдийн одоо барилгын салбар бол унжин гэж харж байгаа. Тэгэхээр энэс бусад салбартууд бол ерөнхийдөө өсөлттэй байж байгаа шүү дээ. Тэгэхээр хөдөө аж ахуйн салбар бол өсөлттэй 4 хоног одоо үе. За аж үйлдвэрийн салбар байна, үйлчлэгээний салбар байна. Одоо хамгийн өндөр хувь нэмэр оруулж байгаа үйлчлэгээний салбар бол бас цааш бас үргэлжлэн нэмэгдэх байх гэж байгаа. Тэгэхээр эдгээр нь бол дийлэнхтэй бас нөгөө нүүрснийхээ салбарын юу өсөлттэй холбоотойгоор жишээ нь тээвэр, агуулгах тэдгээрийн нийлүүлэх тийм ээ одоо бөөний болон жижиглэнгийн худалдаа гэх мэт ийм зүйлүүдэд шалтгаалж эдийн засгийн өсөлтүүд бол өндөр хувьтай ажиглагдаж байгаа. За хэдийгээр эхний хагаст бол 5.3% өсөлттэй гарсан ч гэсэн дараагийн хагастаа бол илүү одоо өмнөх жилийн тийм ээ 4-р улиралд гарсан өндөр өсөлтийн нөлөө тэр суур нөлөөнөөс шалтгаалж бол 4-р улиралд бол эдийн засгийн өсөлт бол бага зэрэг буураад ингээд нийт жилийнхаа эцсийн дүнгээр бол 4 орчим хувьтай гарах болов гэсэн төсөлт. Олон улсын валютын сангийн хөтөлбөрийн хүрээнд 1.2 тэрбум долларын хөнгөлөлттэй зээл хурсан. Тэгээд нэг шатных нь ороод ирсэн байгаа. Дараагийнх нь хэд орчим долларын санхүүжилт In terms of ADB's contribution within the frameworks of IMF program, 1.2 billion is projected to be provided, and as a concessional financing, and the first tranche has arrived, and when is the next is expected, and in what level? Thank you very much for your question. Let me clarify exactly the role that the ADB has played supporting the IMF program. We are indeed part of this program, but the amount that is committed is part of a regular portfolio in Mongolia for the next 4 years. За энэ дээр бас тодруулах ёстой тийм ээ бид олон улсын валютын сангийн хөтөлбөрийн нэгэн одоо оролцогч тал байгаа. Гэхдээ биднээс олгох санхүүжилт нь бол бидний ердийн хамтын ажиллагааныхаа хүрээнд олгох санхүүжилт юмаа гэдгийг бас хэлхэн зүйтэй. So in the context of a general commitment to support the government of Mongolia, what we have done is we have changed a little bit the nature of our support. Rather than doing 100% projects, development projects, we are doing 50% budget support and 50% projects, because we also believe that Mongolia, even though it's under an IMF program, needs to continue investing in infrastructure to modernize the economy. За бид Монгол Улсын засгийн газрыг дэмжих зорилгоор санхүүжилтээ олгож хамтран ажилладаг. Тэгэхдээ бидний одоо олгож ирсэн санхүүжилт 100% төсөл хөтөлбөр зарцуулагдж исэн бол одоо бол бас тодорхой өөрчлөлт ороод санхүүжилтийн 50% нь бол төсвийн дэмжлэг хэлбэрээр зарцуулагдж байна. Үлдсэн 50% нь бол төсөл хөтөлбөрт зориулагдж байгаа. Тэгэхээр олон улсын валютын сангийн хөтөлбөрийн хүрээнд бас эдийн засаг бэхжих шаардлагатай одоо онц чухал салбаруудад хөрөнгө оруулалт хийгдэх шаардлагатай учраас энэ бидний зүгээс хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрүүдэд бас чухал ач холбогдолтой гэж харж байгаа. So this year we disbursed $100 million. This is a project that is supporting bank restructuring in Mongolia,
And it's not the tranche of our program itself, it's one of the projects that we have earmarked for this year. The second one is supporting social welfare programs in Mongolia. This will help mitigate the side effects of the IMF program in Mongolia, ensuring that there are sufficient resources at the state level to support the poor and vulnerable. And the disbursement of this amount, which is around $100 million, is under processing and should be disbursed soon. $100 сая долларын санхүүжилт жишээ нь Азиатского банкнаас олгож байгаа санхүүжилт нь бол банкны салбарыг эрүүлжүүлэх, бүсийн өөрчлөлтийг хэрэгжүүлэхэд бол зарцуулагдана. Мөн үүний хажуугаар нийгмийн халамжийн тогтолцоог бэхжүүлэх, хуамын эмзэг хэсгийг олон улсын валютын сангийн хөтөлбөр хэрэгжиж буй энэ цаг үед бас бэрхшээл саадыг харьцангуй баг хүндрэлтэйгээр тэр даван туулахад дэмжлэг тусалцаа үзүүлэх юм а, нийгмийн хамгааллын чиглэлээр үзүүлж байгаа дэмжлэг байгаа. Тэгэхээр энэ санхүүжилт маань бол IMF олон улсын валютын сангийн хөтөлбөрийн сангийн дэмжлэгтэйгээр хэрэгжиж байгаа, сангаас хэрэгжүүлж байгаа хөтөлбөрийн хүрээнд олгож буй санхүүжилт гэж үзэхээсээ илүү бидний хэрэгжүүлж байгаа бас нэгэн төсөл гэж үзэх ёстой. But let me highlight that this year we also have other important projects, like for instance in the sector of education, we are planning to construct more than 30 primary schools and kindergartens in Mongolia to alleviate the shortages. And we also have planning other operations, like for instance support to people with disabilities that will acquire, thanks to this support, the skills to integrate themselves in the labor market and in society and live a normal life. Түрүү бас хэлсэн $100 сая дараагийн холбогдох $100 сая дээр бол одоо ажиллаж байгаа гэж. Үүний хажуугаар маш хэд хэдэн чухал төслүүд бас хэрэгжихээр хүлээгдэж байна. Боловсролын салбарт жишээ нь 30 банк сургууль цэцэрлэгийн цогцлбор баригдана. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг дэмжсэн томоохон төсөл хэрэгжин. Тэгвэл бас энэ нэлээд шинэ өнцгөөс хэрэгжүүлэх юм. Энэ төслөө хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд одоо ур чадварыг олгох, ингэснээр нийгэм шиг цаашлаад одоо бусдын адилаар ажиллаж амьдрах нөхцөлийг бүрдүүлэх тал дээр анхаарах юм аа. Синэглизээс юмш манайх нэг сард тэгээд бас 5 сард $560 сая ч гэдэг нэг хэмжээний гадаад талд олон улсын зах зээл дээр үр авлага асуудал хэрэгж байгаа. Энийг ерөнхийдөө сангийн сайдын зүгээс ч гэдэг нь хугацаагийн төлөв эсвэл шинээр бонд гаргах гэсэн хоёр хэлбэрт хүчтэй яригдж байгаа шүү. Азийн хөгжлийн банкнаас энэ үр авлагуудыг хэрхэн яаж багадуулж, ямар менежмент хийх нь илүү эрсдэл багтаа бөгөөд валютын нөөцт гэдэг юм уу бас олон улсын зах зээл дээр нэр хүндээ авч үзэхэд аль сонголт нь зөв гэж харж байгаа. So since we have pending repayment obligations, 500 million, 165 million, the bond repayments, and MOF seems to be working on that, and they're looking into options of refinancing or perhaps extending the maturity, they're working on maturity. So in terms of debt management, the proper debt management, in the risk reduction, what would be the proper approach for Mongolia in your view, in view of the lessening risks for reserves as well as the reputation risk reduction? Мэдээж одоо өөрийн нөөц бололцоог бүрдүүлэх бол энэ хамгийн том одоо цаашд явахд бол хамгийн тийм ээ одоо ухаалаг бодлого байх болно тийм ээ өөрийн нөөц бололцоогоор энэ одоо зээлийн төлбөрүүдэд төлөвлөж барцуулахын тулд тийм ээ одоо төсвийнхөө зардлуудыг бууруулах тийм ээ төсөв бол дандаа алдагдaltaй бас ашигтай батлагдаж тийм ээ тэр нөөцөг үрдүүлж ийж тэр нөөцөөр одоо иргэн төлөвлөлтөө хийх тийм ээ эхлээд одоо тэгэхээр ийм нөөц бололцоог одоогоор бол бүрдүүлэхэд бол хүндрэлтэй байгаа учраас бол энэ одоо өндөр хүүтэй байгаа зээлүүдийн тийм ээ эхлээд одоо илүү бага хүүтэй тийм ээ санхүүжилтээр санхүүжүүлэх боломжийг олгох энийг дэмжих зорилгоор бол
олон улсын валютын санхүү IMF-ийн хөтөлбөр хэрэгжиж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ хөтөлбөрийн үр дүнд бол бас ийм хөнгөлөлттэй санхүүжилтүүд орж ирж байна тийм ээ. Одоо 20 болон түүнээс дээш хүртэл жилийн хугацаатай одоо шинэ манай зээлүүд бол тийм ээ. Тэгээд бол жилийн одоо маш бага хүүтэй нэг орчим хувийн хүүтэй ийм санхүүжилтүүд орж ирж байгаа. Тэгэхээр энэ санхүүжилт дээрээс нь энэ одоо дахин санхүүжих боломжийг бол энэ хөтөлбөр орж ирснээр бол одоо бий болгож байгаа тийм ээ. Тэгэхээр энэ дахин санхүүжих боломж гаргаж ирж байна гэдэг чинь бол энэ олон улсын тийм ээ тэр бондын хөрөнгө оруулагчид бол энэ Монгол улсад итгэл тийм ээ одоо энэ доктортой бодлогуудад бол итгэж байна гэсэн тохиролцсон бол юм л гэх юм. Тэгэхээр ийм учраас бол энэ дахин санхүүжих боломж бол гарч ирж байна. Тэгэхээр ойрын хугацаанд бол тийм тодорхой хэмжээний нөөц бололцоогоо бүрдүүлж чадаагүй учраас дахин санхүүжилтүүд явагдах байх. Гэхдээ цаашдаа урт хугацаанд бол энэ үрийн одоо хямрал үүсэж байгаа Монгол улсын хувьд бол энэ маш хүчтэй давтууд бол давтдаг байна. Тэгэхээр энийг бол өөрийнхөө их усрээр цаашд бол энэний төлөх ийм нөөц бололцоогоо бүрдүүлэх нь чухал гэж харж байна. Монгол бизнесний асуулт нь өчигдөр бол Монгол Ардын намын банк хурлаас бас Монгол улсын дараагийн ерөнхий сайдад нэр дэвшүүлэх хүнээ тодруулчлаа. Ингээд бол намрын чуулганаар бас ерөнхий сайдын асуудлыг хэлэлцэн засгийн газрын бас шинэ бүтэц бүрэлдэхүүн ярих учиртай байгаа. Тэгэхээр засгийн газрын бодлого бол бас валютын сан засгийн газрын бодлого дараагийн засгийн газрын бодлого хэрхэн яаж одоо явахаас шалтгаалаад бид нар бас түр хугацаанд хүлээлттэй байна гэдэг ийм хариултаа хэлсэн байгаа шүү дээ. Тэгэхээр магадгүй шинэ засгийн газар бүрдснээр 2017 оны эдийн засгийн өсөлт хийгээд 2018 оны эдийн засгийн өсөлтөнд нөлөөлж болох магадгүй эрсдлийг тооцоолсон байгаа болов уу? So as we all know, yesterday People's Party the conference has made its nomination for the next prime minister, and during the fall session of the parliament, the new cabinet is to be formed. And since IMF, now is in the waiting mode, for the government, for new policy of the new government. So in view of such implications, are there any downgrading risks to your estimates for 2017-2018 economic growth projections? Thank you very much for your question. I believe from what we have heard so far, the change in government, the reshuffle of the cabinet, including the election of a new prime minister, is not affecting the rating for Mongolia. I believe Fitch published something last week indicating that this is not affecting the risk perception. However, of course, it is important to ensure political stability, and as one of our colleagues mentioned, Mongolia is planning to go to international financial markets soon to somehow renegotiate or restructure the coming commitments, the Chinggis Khan bond and the Dinsan bond. So it's important for Mongolia in this regard to have a new government soon in place. Засгийн газар өөрчлөгдлөө гээд шинэ ерөнхий сайтай боллоо гэд одоо засгийн газарт орж буй энэ өөрчлөлтүүд нь бол эрсдлийг харж буй одоо бидний өнцөгт нөлөөлөхгүй гэж харж байгаа. Тэгэхээр энэ бол тийм том нөлөө үзүүлэхгүй байгаа. Гэсэн хэдий ч улс орны эдийн улс төрийн тогтвортой байдал бол туйлын чухал, ялангуяа одоо тун удахгүй олон улсын санхүүгийн зах зээлээс хөрөнгө босгохын үйл ажиллагаа хийгдэх учраас дахин санхүүжилт эсвэл одоо гэрээний дуусгах хугацааг, эргэн төлөлтийн хугацаан дээр ярилцах гэх мэтлээ энэ яриа хэлцээ явагдах учраас Димсан бонд, Чингис бондын хувьд аль алиных нь хувьд хийгдэх учраас энэ тогтвортой байдал угаасаа чухлаа. Түрүүн нөгөө бас дурдсан ялгандаа нөгөө Fitch олон улсын рейтинг гэдэг бол энэ засгийн газрын өөрчлөлт бол энэ нөгөө нэг рейтингд бол үзүүлэхгүй гэж хэлсэн гэж байна. 2018 онд гадаадын шууд хөрөнгө оруулалт ер нь сэргийх хандлага байгаа юу? За энэ оны төвшөнд авч үзэх юм бол 8 сарын байдлаар 650 сая ам доллар орж ирсний зөвхөн 500 сая ам доллар нь ойдлоход
төслийн 2 дахь үе шаттай холбоотой юм байна л гэж үзэж байгаа юм л да. Тэгэхээр энэ их үр төсөв их алдагдaltaй байгаа нөхцөлд бол гадаадын шууд хөрөнгө оруулалтыг татахгүйгээр бол эрсдэл асар их байна гэж үзэж байгаа. Энэ дээр тодорхой нарийн хийсэн судалгаа байна. So I'm very interested in your projections of FDI for 2018. Do you see any potential of FDI increasing? Because at the moment it is at not very high level. As of August, just over 600 million of FDI inflow, and the major part of it, around 500 million, going to OT second phase. So in view of debt sustainability risks, the overall the situation, the FDI role is critically important. That's why very interested in this aspect. Sure, thank you very much for your question. What I would say is you're absolutely right in terms of the role that FDI plays in the Mongolian economy, and I think very much what we would see behind our forecast both for 2017 and for 2018 is that FDI, particularly into the mining sector, is absolutely critical. And what we've seen so far this year is that FDI has been moving ahead as planned and as expected, particularly into the big OT mine, and so that's happened, and we're expecting that to continue, and we're expecting next year there's going to be more investment into the OT mine, quite substantial investment. My understanding is that's going to be in the region of $1 billion. So those factors are going to be critical to Mongolia's growth, and they're very much part of our forecast, which sees Mongolia continue to recover with economic growth 4% this year and 3% next. So critical factors. Тиймээ таны хэлж байгаа бол туйлын үнэ Монгол улсын эдийн засаг доктортой байдалд гадаадын шууд хөрөнгө оруулалт чухал үүргийг гүйцэтгэнэ гэж 2017-18 оны хувьд бол орж ирж байгаа гадаадын шууд хөрөнгө оруулалт нь бол уул уурхайн салбарт байна. Энэ жилийн хувьд гадаадын шууд хөрөнгө одоо төлөвлөгдсөн гадаадын шууд хөрөнгө оруулалт бас төлөвөө ёсоор орж ирж байгаа нь бол бас сайн хэрэг. Оюу толгой уурхаад жишээ нь орох хөрөнгө оруулалтууд бол төлөвөө ёсоор хийгдлээ. Дараа жил ч мөн энэ үргэлжлээд оюу толгойд гэхэд 1 тэрбум орчим ам доллар орох баг. Тэгэхдээ цаашдын эдийн засгийн цаашдын өсөлт бидний 4 болоод 3% байна гэж одоо хамгаалж буй энэ эдийн засгийн өсөлт үзүүлэлт цайтаа гарахад гадаадын шууд хөрөнгө оруулалтыг гүйцэтгэх үзүүлэх нөлөө асар их байх юм аа.